Экспресс Карго Монгол улсад 13 салбартай бөгөөд та өөрт хамгийн ойр байрлах салбараа сонгон үйлчлүүлэх боломжтой. Ингэснээр таны ачааг хамгийн найдвартай, түргэн шуурхай, хямд үнээр таны гарт очих боломжийг бий болгох болно. За, бүгдээрээ хаягаа холбохдоо эхлээд холбох хаягаа копидож авна. Ингээд копидож авсныхаа дараагаар аппликейшн руу ороод, за, доор байрлах таван цэсний хамгийн баруун талынх руу дарж орно. За, ингээд хамгийн баруун талынх руу дарж орсныхоо дараагаар зүүн дээд буланд байрлах хаяг холбох буюу location хэсэг байгаа. За, энэ location хэсэг дээр дарж ороод дараад оронгуут хоёр сонголт гарч ирдэг. За, энэхүү хоёр сонголтын та цагаан дээр улаанаар бичсэн сонголтыг сонгох ёстой шүү. За, ингээд цагаан дээр улаанаар бичсэн сонголтыг сонгосныхоо дараагаар одоо бидний жинхэнэ хаяг холбох хэсэг гарч ирнэ. За, энэ дээрээ бүгдээрээ эхний хэсэг дээр өөрийн салбарын кодыг гэгээ гэдэг үгтэй хамт бичнэ. За, хоёр дахь хэсэг дээр болохоор манай каргоны хятад утасны дугаарыг бичих байгаа. За, гурав дахь хэсэг дээр болохоор дандаа сонголтууд гарч ирдэг. За, бүгдээрээ гурав дахь хэсэг дээр дарангуут маш олон ханз гарч ирнэ. Энэхүү ханзуудаас та бүхэн тав дахь ханз дээр дарна. За, ингээд үргэлжлүүлээд хоёр дахь ханз дээр дарна. За, дахиад үргэлжлүүлээд хамгийн эхний ханзыг сонгосноор гурав дахь хэсэг маань бүрэн болчихж байгаа юм. За, дөрөвдүгээр хэсэг дээрээ бүгдээрээ холбох хаяг, одоо жинхэнэ холбох хаягаа оруулдаг. Энэ дээр болохоор копидож авсан хаягийнхаа дөрөвдүгээр хэсгийг тусад нь салгаад оруулчихна. Эндээ мөн салбарын кодоо өөрийн Монголд ашигладаг утасны дугаараа оруулах ёстой шүү. За, ингээд хаяг холболтод бэлэн боллоо. Та бүхэн default хэсгийг чеклэснээр ингээд таны захиалсан бараа манай ГГ Express Cargo-ны хаяг дээр хүргэгдэх болно.